Энэ Улаанбаатар хотын төгсрөл болоод гэр хорооллыг орон сууцчлах хууль дүр стандарттай холбоотой асуудлыг бол айл эртний хийх ёстой байсан. Дэндүү одоо хоцорч орж иж байна. Гэхдээ Улаанбаатар сайд ажиллаа аваад ингээд шуурхан орж ирж байгаа. Үнэхээр бас таалагч байна. Яагаад гэвэл энд дүгнэлт хийж бичсэн мэйл дэ 2019 оноос хойш гэр хорооллолт одоо орон сууцсанд юм уу түрээсэдлээ дөмжлөх орон сууцсанд гэхээр нэг 2200 хүн буюу энэ одоо 1.2 хон хувьтай байна гэдэг чинь гэр хорооллыг барилга жуулах нөгөө дэд төвд бий болгох инженерийн хэсэгчлсэн ажлууд явагдах энэ бол бүр баг зөксөн байдалтай болцсон л да. Нөгөө Батүл даргын үед бас бахан Чингис Бондос гээд орон сууцчлал ингээ маш их найдваруу төрүүлээд уг нь аваа юм эхлэх нь гэсэн данч тэгээд одоо ажил яваагүй зогсчихсан. Дараагийн хотын дарга нар бас бахан төлөвлөгөөнүүд гаргасан. Тэгээ одоо ингээд өөр төлөвлөгөө орж ирж байна. Яг үнийг хэлэхэд хөрсний бохирдол бол үнэхээр одоо худаг усруугаа орчоод байна шүү дээ. Улаанбаатар хотын хөрсний бохирдол дээд цэгтээ хүрсэн. Энэ тэгээ зөвхөн гэр хорооллын асуудал биш. Энэ бүх одоо нийслэл Улаанбаатар хотын сая 600 хүний эрүүл мэндтэй холбоотой асуудал болоод хувирчиж байна. Сая энэ зуны тэр үер усны аюул бол энэ хөрсний бохирдлыг ямар төвшөнд хөргөцсөн энийг бол бидэрт ингээд тодорхой өөртөө нотлоод өгчөж дээ. Тийм учраас түрүүн хэлж дээ нөгөө төвлөрсөн гэхээсээ илүү хэсэгчлсэн дэдгүүд бий болгоод ажил явна гэдэг бол маш зөв. Яагаад гэвэл айлууд ихэнх нь гэр хорооллын айлуудаас судалгаа авахад хашаандаа хаус бариад сайхан амьдрмаар байна гэдэг санал асуулгаар хамгийн их байдгийг. А тийм учраас энэ лөө одоо илүү ингээ анхаарал хандуулад явж байгааг бол би дэмжиж байна. Харин одоо би Нямбатар сайдаас асуумаар энэ өмнөх засаг дарга нарын үед одоо гэр хорооллыг барилгажуулахд энэ гэхэд баахан бүсчлээд за энэ хэсгийн эхний ээлжинд орон сууцнд оруулна энэ төлөвлөлт явуулахгүй энэ хэсэгт нь одоо дэд бүтв авчрах учраас газар нь төлөөлөгдөн ч гэдмэ гээд хідэн хэсэг хуваагаад баахан журмууд гарцсан байгаа даа. Тэгээ одоо яг тэр журмаараа бүх тэр журмууд хүчингү болж ин гэсэн үг үү? Одоо энд гарчхаар өмнөх тэр одоо гэр хорооллыг хідэн бүс болгоод орон сууцчлах, дэд бүтчүүлэх гэдэг нэг баахан төлөвлөгөөнүүд гаргасан тэр дагуу зарим айлууд нүүч чадахгүй хашаандаа нэг хаус сайхан бариад явчихээр танах төлөвлөлтөнд орцсон танах юу ч хийж болохгүй ч гэдэг юм уу ингээд гэр хорооллын айл өрхөтийг үнэхээр хүнд байдалд оруулсан ингээд дүрм журмууд байс хийж гал бахан гарсан. Тэгэхээр энэ бүгд одоо юу хүчингүй болох уу гэдэг дээр нэг асуулт асууя. А хоёрт нь одоо улсын төсөв дээр нийслэл Улаанбаатар хотын төгжрэл за тэр гэр хорооллыг барилгажуулахтай холбоотой төсөв огт бараг байхгүй байгаа. Энэ жилийн улсын төсвийг дээр одоо гэр хорооллын санхүүжүүл гэр хорооллыг барилгажуулах төсөл бараг суугаагүй. Тэгээ энийг гаргаж тавихаар нийслэл Улаанбаатар хот одоо өөрөө төсөв хөрөнгө гаргаад энэ гэр хорооллыг барилгажуулах хэсэг инженерийн хэсэг дэд төв татгамдах бүгд нийслэлтээр ингээд бондоо гаргаад явчихна гэд улсын төсөв дээр сая бол одоо яг энтэй холбоотой төсөл хөрөнгө байхгүй байгаа. Тэгэхээр энэ дээр хот ямар байр суурьтайгаа улсын төсөвтэй энэ маань уйж явахгүй а тусдаа ер нь нийслэл өөрө төсөв мөсвөө гаргаад хөрөнгө мөнгөө босгоод энэ том ажилсрыг гүйцэтгээд явах юм уу? Энэ дээр нэг тодорхой хариулт авахыг хүсэж байна. А гуравт нь одоо улсын төсөвтэй холбоотой дагалдах хуйлууд орж ирсэн. Энэ дагалдах хууль дээр ипотекийн зээлийн 60 гаруй хувийг нийслэл юу хөдөө орон нутагт орон сууц байхад иргэдэд ипотекийн зөвлөлд олгоно. А нийслэл Улаанбаатар хот бол нэг 40 орчим хувь гээд ийм хувь зааж орж ирээд тийш. Гэтэл энэ судалгаагаар иргэдийн орон дэд бүтцийн хашаанда хаустай амьдрах хүсэл нь нийслэлийн хүн амын бараг 70-80% байгаад байна. Тэгээ энийг яаж бүгдээр улсын төсөвтэй энэ ипотекийн зээлтэй энэ төр уух холбох уу эсвэл бүр энэ бүхний юм зөвхөн нийслэл өөрөө бий дагаад хариуцээд явах юм бодлого яваад байгаа мө гэдгийг одоогийн улсын төсвийн нөхцөл байдлаас харахад харагдаж байна л да. Тэгээ ийм гурван зүйл хариулт авъя. Ойн ч юм гшүү ер нь бол энэ жилийн тэр улсын төсөв дээр Улаанбаатар хотыг орон сууцчлах чиглэлээр нэгж төрөгний төсөв тавигдааг баг. За бид нар яаж хийх гэж байгааг бол бид нар энэ хууль батлагдсны дараа бид нар Улаанбаатар хот нөгөө дотооддоо гарах бондосоо татгалзаад гадны бонд гадагшаа бонд гаргая гэдэг юм төлөвлөлтөө хийгээд одоо бэлтгэл ажил хангагдаад явж байгаа. Ингээд бид нар ногоон бонд гаргахаар төлөвлөж байгаа. Бэлтгэл ажлууд яг төлөвлөсөн хуваарийн дагуу явж байгаа. Одоо бид нар дээр бас тодорхой их үсрүүд босцсон байгаа. Эдгээрээ бүгдийг нийлүүлээд эхний ээлжинд сэлб дэд төвийн орон сууцны цогцлбор хороолол 120,000 хэлийн орон сууцны одоо хороолын ажлыг ирэх жил одоо барилга үсрэлтэй ажил эхлэнэ. Энэ 120,000 хэлийн одоо орон сууц баригдсан тохиолдолд энэ ойр хавийнх нь 30-ийн тойргоос хойших гэр хорооллын айл өрхүүдийг нөгөө орон сууцны хороол руу газрыг нь одоо солих замаар бүгдийг нүүлгэн шилжүүлэх юм төлөвлөгөөтэй байна.
За энэ ажил зөвхөн ганц энд эхлэхгүй дэд үтсэн дууссан баян өшүүд дэд төвдөр бас параллел нь эхэлж явна гэдгийг танд хэлье. За ипотекийн бодлогыг засаг дээр сая яргэсэн. Юу гэж ярьсан бэ гэвэл Улаанбаатар хотоос хөдөө рүү нүүх нүүдэл хөдөлгөөнийг нэмэгдүүлэхийн тулд ирэх жил засгийн газар ипотекийн их үүсвэрийг нэмэгдүүлж хөдөө орон нутагт олгогдох ипотекийн хувь хэмжээг нэмэгдүүлэх гэдэг юм бас давхар бодлого явж байгаа гэдгийг ерөнхий сайд хэлсэн. За дараагийн дугаарт гэр орооллыг энэ орон сууцчлуулах хэсэгчлэн дэд төвүүд байгуулах бодлого тодорхой болгооч гэдэг. Харин яг одоо энэ аль хавийн айл өрхүүд хизээ орон сууц руу газрыг байраар солихын гэдэг бодлого ойлгомжгүй явж байгаа учраас зарим иргэд хороо захиргааны байгууллагууд тухайн ойр орчмоо тогтцуулж болтгүй байшин сава одоо шинээр барьж болтгүй ийм ойлгомжгүй бодлогыг бид энэ хууль батлагдсан тохиолдолд маш тодорхой болгоно. Энэ хуулийн дээр нийслэлийн орон сууцны корпорацийн чиг үүргийг хуульчилж өгч байгаа. Нийслэл Улаанбаатар хотод орон сууцны бодлогыг ямар байгуулах хэрэгжүүлэх, ямар одоо ажлын уялдаг өөр ууранд нь хангах, аль одоо орчмын айл өрхүүд хідээс хідэн хонд орон сууцны хороол болох, аль орчим нь ийм таун хаусны хороол хэлбэрээр хөгжих гэдэг энэ асуудлууд мөн удахгүй их хурлд орж ирэх Улаанбаатар хотыг 2040 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөөний одоо төсөл дээр маш тодорхой тусаж орж ирж байгаа. Эдгээр хууль тогтоомж болон бодлогын баримтчгууд батлагдсан тохиолдолд нийслэлийн иргэдэд нийслэл Улаанбаатар хотоос энэ бүс бүсээр нь төлөвлөлт болон бүтээн байгуулалтын ажлууд хийгдэх он цаг хугацааны дарааллуудыг нийтэд чөлөөтэй тодорхой зарлана гэдгийг бас хэлье. За энэ орж ирж байгаа хуулиудыг цаг алдалгүй батлаад гаргана гэдэгт бол би итгэлтэй байна. Тэгээ энэний зэрэгцээ Нямбатар сайда одоо 2017-19 онд үндэсний олон нийтийн радио телевиз орчмын гэр хорооллын дагуу 40 тэрбум төгрөгийн инженерийн шугам татцсан байгаа юм. Бүр үнэхээр Герман улсын 40 хэмжээний хөвтөн төртл ингээд маш сайн чанарын. Гэхдээ тэн дээр нөгөө байшин барина гэдэг эрэл мэрэл баахан компаниуд аваад өнөөдөр хүртэл хурц хөдөлгөөг нь тэр хавийн айлууд нь хүнд байдалтай. Гэхдээ бүх дэд бүтс халуун хүүт уушгам ирсэн байгаа. Тэгээ та нөгөө хэлжсэн энэ хуулийн батлагсны дараа бас гэр хороолыг барилгаж явуулахад орж байгаа компаниудыг гал нөөтийн татвараас чөлөөлнө гэдэг энэ асуудлууд маань яг хизээ хэрэгжихгүй энэ гарангууд хэрэгжихгүй одоо тэн бэлэн дэд бүтсэн байхад тэрлөө энэ компаниудыг оруулаад тэгээд энэ дэмжлэгүүдийн үзүүлээд явчих ажил давхар цуг хийгдэхүү гэсэн асуулт байна. За, оюун чим гүшүүнээ ерөөсөө бидний яг гэр ороолыг орон сууцчлуулах дахин төлөвлөхөд гарсан алдааг л та хэлээд байна. Дэд үтсийн татцсан дээр нь байгаа айл өрхүүдийг нүүлгэн шилжүүлж иж бүрэн цогцлбор хороол барих гэхэр газар чөлөөлттэй холбоотой газрыг байраар үнэлэхтэй холбоотой харилцаа наривчсан зохицуулт байхгүй учраас л энэ хөгжөв. Тэм учраас айл өр одоо энэ нөгөө урдлын натур төвийн орчим гэр ороол байсныг орон сууцчих та нэг барилгын компани чадалтай нь 3 айлын хашаа аваад 2 байшин барьцдаг. Ингээ юу нөгөө 60-40 ямар нэгэн юм төлөвлөлтгүй нөгөө аж ахуйн нэгж байгууллага өөрийнхөө олсон байгаа газар дээр нөгөө хэсэгчсэн ерөөхдөө зөрчиж яваадаг. Тэгэхээр бидний одоо хийж хэрэгжүүлэх гэж байгаа жил ирэх жил сэлб төвдөр бид нар 120,000 айлын орон сууц яриад шууд 120,000 айлын орон сууцанд ойр орчмынх нь одоо 700 га газар дээр байгаа 100,000 айл ингээд нүүлгээд оруулчих. Тэгээд газрын чөлөөлж өгөөд дэд үтсийн татчаад